Таны хоёр асуулт үеч ээ. За нэгдүгээр асуулт бол энэ 2019 онд Ханг мандал 5 толгой концессийн одоо гэрээ байгуулсан байж байгаа. За гадны компани одоо юу гэдгийг 400 гаруй км-ийн хүнд даацын ийм автоцамыг одоо барьхаар гэрээ байгуулсан. Тэгээ энэ ажил маань төдийлөн сайн бас явахгүй байна. Зам тээврийн яам энэ дээр одоо яаж анхаарч байна? Замыг аллахаар одоо хурдлуулах тал дээр ямар ажил зохион байгуулж байна гэж асуумаар байна. Яагаад ингэж асууж байна гэхээр үндсэндээ энэ гадны хөрөнгө оруулалттай компани ажиллаа хийж чадахгүй байна. Энэ төрийн бас байгууллагууд чинь одоо үйл ажиллагааг зогсоож байна. Малчат одоо үйл ажиллагааг зогсоож байна. Тийм учраас энэ замын үйл ажиллагаа бас мэдээ сайнгүй яваад байна. Үүн дээр бас нэг хариулт хэлээч э гэдэг хэлмээр байна. За хоёр дахь асуудал бол энэ замын үүдийн импортын ачаа хэрэгэлтэн дээр бас онцгой анхаарах шаардлагатай байна. Түрүү нэмдэрж сайд бол хэллээ. Үнэхээр одоо бидний зохион байгуулалт муу гэж байна. 70 жолоочийг одоо бас сая дотоодод одоо юу гэдэг 14 хоног карантин хийсэн байж байгаа. Ингээд 14 хоног карантин хийлчаад ирээнд рүү гаргасан. Харамсалтай нь 70 жолоочоос 9 жолооч нь ковид илэрсэн байж байгаа. Ингээд далуулаа одоо буцаж орж ирсэн байж байгаа. Тэгээ нэг сараас хойш тэнд одоо ирээн дээр одоо 32 жолооч тусгаарлагдаж энэ Монгол улс руу орж ирэх импортын ачаа хэрэгэлт хил үндсэндээ хийлээ шүү дээ. Одоо энэ 32 жолооч чинь одоо юу гэдгийг 10 цаар болчлоо. Гэр орон руугаа явъя. Монгол руугаа буцъя гэдэг юм асуудал тавьж байна. Тэгээ энэ асуудлыг юу н цааш тий яаж хийдэх юм бэ? Монголоос одоо дахиж жолооч орж байршуулах юм уу? Эсвэл энэ 32 жолоочийг үргэлжлүүлээд бас ажилуулах юм уу гэдэг дээр бас нэлээ тодорхой хариултыг бас хилээч. Энэ хүмүүс бол одоо юу гэдгийг үндсэндээ ирээн автад бол 9 сар амьдарчаад байна ш. Гэр орноосоо хол Монгол руу орж ирэх импортын ачаа хэрэгэлтийг энэ 9 сарын хугацаанд бол тасралтгүй хийсэн. Тэгээ энэ хүмүүсийг одоо урамшуулдаг юм уу? Тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж яаж одоо бас цааш дөрвөлжүүлж ажиллахгүй бол энэ 32 жолооч Монгол руу орж ирэх юм бол импортын ачаа хэрэгэлт үндсэндээ тасрах нэ. Тийм учраас энэ дээр бас нэг анцхан анхаараач гэдэг бас хэлмээр байна. За мөн одоо юу гэдгийг замын үүдийн одоо бүрэн эрх төлөөлөгч гэж байж байгаа. Үнэхээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ сул байна. Үнэхээр сул байна. Энэ ковидын цар тахалуудаа замын үүд гардгаараа гарч байна. Энэ дээр одоо хариуцлагатай одоо ажиллаж энэ 20 цэрийн дэглэмэж гэсэн сайжруулж энэ цар тахлыг одоо зогсоохгүй бол цаашдаа энэ замын үүдийн хил гайлуудаас хаагдах ийм одоо аюул тулгарч байна. Тийм учраас энэ дээр бас нэг анхаарах хэрэгтэй байна. Хэлийн мэрэгжлийн ялтын дарга, гайлын дарга гэд нэлээ олон даргууд. За дараа нь тодруулж хариулт хангалтгүй. За халтар сайд 81. За энэ ханг мандлын чиглэлийн автозамын ажил явагдаж байгаа. Тэгээ энэ нь концесс учраас төрийн худалдаа авах ажиллагааны газар дээр гэрээ байгуулагдаад тэгээ яам жоохон хөндөө өлчээд байгаа юм. Ялангуяа энэ концессор байж байгаа замаар тэр манай үр бүл одоо зам тээврийн хөгжлийн төв хэрвээ хяналт хийж байгаа бол хяналтаа тавих. За тэгээд шахах нэг ажлын график энэ төр нь байдаггүй учраас жоохон тийм солгоо болоод байгаа юм. Би саяхан тэдний холбогдох улсуудтай бас нэг уулзаж ярьсан. Зүгээр төрийн бус байгууллагууд нь дарамтлаад ажил хийлгэхгүй байна гэдэг асуудлыг тавьж ийн лээ. Төвөө мэлдрэхтэй ашигт малтмлын хувьд асуудал тавьсан. Бид нар тэрийг уул уурхай яамд тавиа шийдүүлээд өгөө гэд ингэсэн. Нэг иймэрхүү явж гэн. За замын үдийн импортын ачааны хувьд таны хэлж байгаа үнэ энэ сая бол одоо манайхан замын үдийн онцгой комисс тэнд байж байгаа одоо сумын цагдаагийн байгууллага гэд үнэхээр муу ажилласан. 70 жолооч тусгаарлаад 21 хоногоо болгоо гаргахад цаана очиод 3 өдөр шинжилгээ авахад 13 хүн ковидтай гарсан. За ингээ бүгдийг айлын тал буцаасан. Буцаахаас ч арга байхгүй. За ингээд нөгөө 32 жолооч дээр маань ачааны хүнд үрж гин. Сая өнгөрсөн 3 дахь өдөр засгийн газрын хурал дээр улсын онцгой комиссаас асуудал оруулаад тэнд ажиллаж байгаа 32 жолооч ихний ээлжинд Монгол улсын засгийн газраас бас нэг хүн тус бүрийг нэг 3 сая төгрөгийн одоо буцалтгүй тусламж одоо урамшуулах юм уу олгож байгаа. За цаашдаа айлын талаас 2 асуудал тавьж байгаа. Сайн 66 жолоочтой холбогдуулаад дахиж жолооч авахгүй. Ингээдтэй нэг хэсэг машин дээр одоо толгой солио дундын бүсэнд нөгөөх нь дундын бүсд бас чингэлгийг хятад машинаас Монгол машинд шилжүүлж очия гэж
энэ дээрээ барыг тохирох байх. Тэгээ бэлтгэл ажил нөгөө журмаа манах гаргаад өгчихсэн айлын тал өнөөдрөөс ажилдаа орж байгаа судалж байгаа бах. Цааш давал жолооч гарна гэж барыг байхгүй болох нь. Тэгээ дундын бүс дээрээ толгоо сольдог. А чингэлгүүдээ хоёр тийш шилжүүлж очдаг ийм л горимд орох нь. За энэ гişin дүм тоогийн төвшин гişin тодруулчихсан. Энэ ханг мандлын боомтон дээр бид нар ер нь их анхаарал хандуулах хэрэгтэй байна. Энэ хангийн цааталт бол одоо юудгийн буух тот байдаг. Буухтын томоохон хэмжээний төмөрлөг үүдэг. Байдаг. Тийм учраас бид нар энэ ханг мандлын ачаа хэрэгтийг бас нэмэгдүүлэх тал дээр одоо онцгой анхаарч ажиллаарэ гэж одоо ямарсан сайдаас бас хүсэж байна. За мөн одоо энэ чөлөө төсвэйж байна, төмөр зам байж байна, чингэлэг тэврийн үйл ажиллагаанд бол цааш та бас нилээдгүй анхаарахгүй бол ер нь одоо дэлхийн тээвэр энэ одоо орж гарч байгаа импорт экспортын ачаа хэрэгэлтүүд бол ер нь цаашдаа бол төмөр зам, чингэлэг тээвэр, чөлөө төсээр одоо дамжиж явах нэ гэдэг одоо ойлголтыг бол энэ сүүлийн 2 жил бид нарт өглөө штт. Тэгээ энэ тал дээр одоо анхаарч ажиллаарэ гэж хүсэж байна. За баярлаа. За 85 ганибал гэшүү.